안녕. За, яж сая жоох нэг юу саатал гарчлаа гэхгүй. Яа, би бүр яг уулчин шиг харагдаж байна. За, бүр яг жинхэнээсээ hiking хийдэг аялал жуулчдын хүн шиг харагдаж байгаа. За, ижил энийг ингэчихээр за юу. Бүр ингээд бүр ингэчихээр бүр яг жинхэнээсээ ингээ уулчин шиг. Тэгсэн ингээ цүнх мөнх үүрсэн за амар 8 хийдэг юм шиг амар 8 8 хийдэг юм шиг харагдаад уул хад гэснээс биш дээ. Энэ бичлэг жинхэнээсээ ууланд гардаг бичлэг за юу. Тэгээд энэ удаа бүр яг жинхэнээсээ ууланд гарсан. Тэгээ нөгөө миний өмнөх бичлэг чинь ууланд гаръя маръя гэдэг бичлэг байсан байхгүй юу, нөгөө дүүтэйгээ хийдэг. Тэр чинь ингээд тэр чинь тэр жоохон фейлдээ дээ. Тэгээд зүгээр агаар салхинд гардаг бичлэг болсон доо. Нэг найзтайгаа хамт ууланд гарсан за юу. Тэгээ бид хоёр болохоор хагас сайны орой байхаа. Хагас сайны орой бид хоёр зүгээр ингээд чаталж байгаад ууланд гарах уу? Гаръя гэ тэгэл гарцсан. Аймар гэнэтийн. Тэгээ бид хоёр ингээд нөгөө хувиараа харж байгаад за нэг дэх өдөр яг ингээд цаг зав нь таарах юм байна гэд нэг дэх өдөр уг нь гарсан юм за юу. Тэгээ өнөөдөр тав дахь өдөр. Уулан дээр гарчаад нэг юм хий та хий гэж бодоод би TikTok-оос нэг юм харсан байхгүй юу, ингээд зураад хоорондоо ингээд сольж зураг зурдаг. Нөгөө нэг Canva авах гээд Daiso орж исэн байхгүй юу. Тэгээд яг тэр үед ингээд за ууланд гарах чам бичлэг хийх үү яах уу хийх үү яах уу гэж бодож байгаа. Тэр үнэхээр яг гэнэтхэн байсан юм. Тэгээд би яг бичлэг хийцээ байхгүй юу. Тэгсэн чинь бүр яг бичлэг болцсон байсан за юу. Гарчаад маргааш нь ингээд бичлэгээ ингээд эвлүүлээд за cut хийж ий да ингээд янзлаа явж байсан чинь аймар амархан янзлагдсан байхгүй юу. Ер нь гол нь одоо оруулахгүй байгаа шалтгаан нь бичлэгийнхаа нөгөө нэг эхлэлийг хийгээгүй. Ингээд зүгээр л тэр бичлэгийн эхлэл зүгээр л Daiso дотор явж ирсэн нэг юм хоёр Canva оруулсан алийг авах уу гэдэг бичлэгээр эхэлсээс ахгүй тэгээ ялчгүй бичлэгийн эхлэл байхгүй байгаа болохоор ингээд хий гэж бодоод бодсоор тав дахь хүртэл ингээ явчлаа. За, тэр ч яах вэ? Тэг би жоохон юу юм бэ наа. Ингээ шууд бичлэг хийнэ гэж байхгүй. Заавал дундуур нэг ийм орж ирж мэдэхгүй дундуур нь зүгээр ингээд заавал бичлэг оруулдаг бичлэг хийгээд ах юм. За, мэдэхгүй юу ч ярьчих. За, тэр яг бүр аймар олон хэрэггүй юм ярьчлаа. Нэг дэх өдөр гарахаар болсон гэсэн дээ. Тэгээ яг тэр үед oh my god, утас 20% болчихсон шүү дээ. За, тэр ч яг 6 цагаас гаръя гэж ярьсан байхгүй юу? Тэгээ манай гэр жоохон хол болохоор би бүр нилээ эрт боссон. 4 цагт босч иж амжих хэрэгтэй байхгүй юу би. ингээд жоохон унтсаар байгаад 4:30-д босоод угаасаа нэг бичлэг хийж чадаагүй маа. Бэлэн болчоод шууд гараад яваад гэсэн байхгүй юу? Тэгээ уулныхаа эхлэл хүртлээ дугуйтаа яваад тэгээ эхлээсээ дээшээгээ ингээд өөртөө алхаж явж байсан байхгүй юу? За, яана энэ хоёр хүмүүс ороод ирлээ. Нэг хүмүүсийн нөгөө нэг царай марай оруулчвал бас болохгүй байх тий гэхгүй. Би тэгэхдээ одоо яг энэ удаагийнхаа яг энэ бичлэгэн дээр эндээс цаашаа ерөөсөө ингээ бичлэгэн дундуур яг ийм царайгаар орж ирэхгүй за юу. Байн байн юм ярьж орж ирэхгүй. Төвөгшөөхгүй үзэж болно за юу. Уул руугаа яг өсөж байхдаа ингээд яг сайн бичлэг хийж чадаагүй за юу. Тэр жоохон тэмхэн нөгөө нэг бид тэр яг нэг ууландаа яг гарахдаа ингээд аймар төвлөрсөн бүр ингээд аймар амьсгаадсан за юу. Би чинь бүр хөдөлгөөнгүй байж байгаад гэнэт хөдөлгөөн хийгээд бүр ингээд гэ бүр аймар амьсгаадсан за би бүр ингээд тэгээ уулан дээрээ гарчаад тэгээ буухдаа ер нь бичлэгийг гайгүй хийсэн. Би яг бичлэгийнхаа төгсгөлд яг ингэж орж ирнэ шүү. За, бичлэгээ үз үз. Авч явахад бол авсаахан за юу. Тэгээд би яг гол нь энэ хоёр алийг авах вэ? Өндрийг авсан. Өндрийг болохоор ингээд зурсан ч болно, ингээд зурсан ч болно. 138번 버스가 잠시 후 도착합니다. Өглөө ингээд авсан чинь нэг л нойтон мэдрэмж төрөө за юу. Тэгээд тэгсэн чинь энэ ардаа би бүр гайхаа за бүр яг энэ чинь ингээд 138. Ноцсон. Хажууд нь юм угаагаад хадгаад юм угаагаад нойтон юм тавьсан байсан чинь яг ингээд энэ нь болж таарад би бүр аймар тэнэг байсан. Үс ерөөсө болдоггүй. Хэд ч итэл ингээд өчигдрөөр угаацсан болохоор бүр ингээд бүр ямар ч хэлбэрт орохгүй зөө. Дээрээс нь чёлкийн. Тэгээ одоо ямар ч чёлк гоё юм ажиллах боломж байхгүй болохоор. Би бас унтахаар бүр мэдрэл унтсан юм шиг унтсан. Ийм юм байна. Ажилдаа явахаар бараг тэр нойргүй. Аа, тийм юм байсан юм шүү дээ. Аа, яг адилхан юм байт юм байна те ер нь. Харин тийм. 8 өргөч. За тэхүү нэрээ. Энд тэр тавьж хийдэг босоо нэг юм уу? Тэг тэг. За, жоохон Би бүр аймар их мудлаа бүр. Би ч гэсэн. Бүр яг бүр жинхнээсээ бодлоо бүр. Ямар сайхан хүмүүс байт юм бэ те. Ингээд ийм юутай газар ороод ирлээ. Бид нарыг маш найрсгаар угтаж авч байна. Бас хүн царай бичээд явах уу те. 한 번만 더 올게요. 네. Аа, ваа бэ. Зүгээр л цаана бөмбөр нүлж ивэл явах. Тэр бус амбаа харцаа. Йоо. Ой чи дээртэй гармаар байгаа юм уу? Хаа хүрж байгаа юм бэ? Хоол ундгүй. Яа, хөр ингэж. Би тэр надад аягүй халуун санагдав. Гараад ирлээ. Йоо, салхи. За энэний ард нэг дуу зэвсгэс. Тэнцээ ингээд хот харагдаж байна. Өө аймар. Гэхдээ аймар манатай байна те. Үнэхээр. Сайхан биш. Йоо, нүүрс гэвэл. Ваа, тэгэхдээ бүр аймар гоё юм. Тэр дубсан байна. Одоо чаа татчих зүйл заяа. Оо тийм ээ. Хөөх. Тэр гэхдээ нэлээ үзэгдэх юм шиг байна. Үзээтэй. Чи ингээд Энэ бол аймар амархан гарч байгаа. Тийм байна. Харин тийм мэдрэмж нь ямар гоё юм бэ? Йоо, сайхан мөстөө суух юмсан. Йоо харин тийм ээ. Oh my God. Үнэ зам ормсон. Чи зураг татаа энэ дээр. Болсон чи аягүй гоё санагдав. Хэт үзэж байгаа хаа. Аа тийм. Энэ миний яг угаасаа нэг ашигладаг аймар багсаа. Би нэр нэг шавраар юм хийгээ заяа. Аймар гоё болдог. Багсаар зурах юм уу? Тийм будаа зураад ч гэх юм уу. Тэгээ хоёул юу ч зурж олон заяа. Хоёул тэгээ яг нэг хэсэгхэн юм зурж байгаад тэг жаа хоол сална. Тэгээд ингээ хоорондынхоо зурган дээр ингээ зохиомжлоод Аа. тийм жаа. Энэ яг юм чи. Яа, юу зурнаа? Энийг нэг яаж хэвтэх юм бэ? Энийг ямар ч гэж дийлхээ. Энийг Аа, гуашаар зурах юм уу? Энэ бараг хэрэглэхгүй ч юм. Гэхдээ яг уу. Аль тэр нэг хэрэг болох юм уу? Үгүй. Зүгээр өнгөө ингээ гарах хоёр зүгээр энэ дээрээ тавьж байгаад ингээд ингээд. Хольж байгаа доо. Окей. Босоогон зурх уу битгий зурх уу? Босоогон зурх уу? 첫째 들어가세요. 네. хөөрхөгөө байна уу? Хөөжи. За, зэрэг. Йоо, гэхдээ одоо гэхдээ ингээл хүн амьтантай ингээл юм ярьж штэ. Аха. Бас бүр хэлээ л ингээл бүр ингээд. Гэхдээ сүүл рүүгээ одоо явахлахтаа, сурахлахтаа. Сурна. Би бас үн тэгэл ярил юм бол. Бараг нэг энийг нэг ягаан гар марах юм. Эсвэл цагаан ч юм уу. Бараг ярьдаггүй юм даа. Гэхдээ яах вэ нөгөө нэг кино үзээд байгаа. Аа. Нилээ сайн үзэж байгаа зөө. Бүр ингэ таг солонгос урна. Тэгэхээр яалтчгүй бас. Йоо, миний энэ бүр аймар илгэдэ. Би энийг бүр ингээд юу лээ 10 дугаар ангид авчихсан шүү дээ. Ааха. Улаан цагааныг нийлүүлвэл ягаан гарна гэж байх уу? Гарна штэ. Улаанаа жоохон нэмэл гарна. А жоохон нэмэх байсан байна тий. Yes, тэгвэл аймар гоё baby pink. Тэгээ чи миний бод би бол штэ. Тийм. Өө юм. Өнөөдөр ер нь ихэнх нь холих юм санагдах юм. Тийм ээ. Аа. За энэ бас ямар акрил юм бол? За энэ гайгүй. Акрил үү? Мм. За мэ. Аа биш ээ. Мэ гинэ. За ямартай ч ар талын юуг нь юм гэж гаргая. Аха. Минийх бүр эйгүй инээдтэй орж ирэх юм санагдаад байна. Гэтэ яадаг юм тий? Яа тийм бэ? Нэг л удаа ингээл гоё зурж. Аймар хөгжилтэй санагдаад. Энийг хараад. За би одоо нэг юу хийж эхлэе. Би өстө яв ягаа л хэллээ дээ. Бас хөөрхий сая нөгөө явъя гэж хэлж байхад надаа юу ярьж чинь. Тэгээ солонгосчууд өөрсдөө яалч Монгол гэхдээ бас өөрөө тий. Солонгосчууд өөрсдөө яг ингээд нэг тийм kind нэг байхгүй бол гэм хийсэн юм шиг санагдал нэг болохгүй юм шиг. Надад нэг тийм мэдрэмж төрдөг шин. Хүн ингээд хөөрхий ингээд за юу гэх юм бэ яг хоо тийм хүмүүстэй яг байнга таарахгүй штэ. Аха. Нэг энэ хааяадаа л нэг тэгж яхад нь ингээд нэг тийм жоох юм хэлчих гээл амнаас үзүүр дээр гараал бай бай гэж залгицчих. Энийгээ л зүрх хөөрхөн минь би. Ааха. Хаяа тэг юм асуугаар наа бас ээж юу яагаад гарна дөө. Тийм цаа. Ягаан уу? Ягаан юу? Цагаан юм бэ? Аа ягаан солиор чинь улаан. Бүр ингээд аймар хамаагүй байх. Тэгээ хүн амьтан гэхдээ нэг тоодгүй. Тэгээд ингээд хааяа ингээд утас руугаа ингээд орж хараад өө би чинь тэгээ юу утас угчийн нэг гэдэг нэртэй зүгээр юм үзээ сууж идэг. Аха. Тийм болохоор ингээд чатандаа байгаа. Гэхдээ ингээд ерөөсөө ингээд юм үзээ суучихдаг. Тэгэл ингээд хааяадаа ингээд хүн амьтны стори үзээ сонирхон заяо. Өө энэ чинь ингэж байгаа юм байна даа, тэгж байгаа юм байна даа гэл. Нэрээр Аа. Хоёр минийгээ сансан хүмүүс. Өөр хөөх штэ хөөх штэ хэлээл. Тэгэл тийм штэ ер нь аягүй хөөх штэ дажгүй штэ гэл. Тэгэл тэгээ байсан чинь нөгөө аа тийм тэгээ нөгөө юу яасан байхгүй юу? Яасан чинь нөгөө нэг тийм reel байсан штэ. Ямар би нөгөө сторидоо хийсэн. Аа за тийм. Тэгээд За юу гэсэн бэ? Чи ярьж илаа. Чи ярьж ирсэн зү. Аа. Нөгөө нэг стори үздэг. Биш нэг reel үздэг. Тийм. А би ингэсэн. А тэд нар заяа нэрээ ингээд. За ийм зураг болжээ. За за. Аа. What it means to reciprocate. And how much can I be expected to tolerate? So I started to think about the plans I made the day unpaid. Гэт сэлсэн зураг маань. Би тэр нэг л бурхан боддоо болсон. Өнөөдөр нэг л Гэгмээр нэртэй. Гэгмээр санагдлаа бид хоёр. Йоо, далайн эрэг дээр бие борлуулсан охин шиг л харагдсан шүү дээ. Том шургал. Йоо, сая хөл гард аймар. Йоо, за бид хоёр бүр ингээд. Харин тийм энэ байхгүйсэн бол навчин дунд гулсуурдах байлаа. Тийм штэ. Ийш нэг гурав орилол оч. Ээжи тийм штэ. Ийш нэг гурав орилол. Өө энэ чихнээсээ үлэг гүрвэл үлэг гүрвэл юу гэдэг лээ? Тэр харж байна уу? Тэр харж Ямар сайн хард. Сая зүгээр хөлний дундуур ингэ явчихсан юм аа. Би одоо юу вэ гэд. Тэгсэн чинь Юу ялаа. За сайхан бууж байна бид хоёр маань. 1 км одоо бараг 1 км үлдсэн баха бараг. За тийм бах. Сайхан. Дасгал хөдөлгөөн. Юу юм ялга миний үсэн талдаа ийш ялаа. Бүр аймар нүдэнд харагдаад бухимдах гээд байна. Ийш ялаа авчвал нөө. Йоо бис энэ ёо. Өс рүү ялаа авчвал гардаггүй маа гэдэг байхгүй юу? Өө. Карли хайртай байхын зовлон. Гэтэ бас хэцүү байдаг харьцлагаастай хэцүү байх тий. Аа. Үгүй юу болж байна? За окей. Ингээ ардаа үсээ буцсан болохоор малгай маань бүтэн өмсөгддөггүй. Тэгээ өстой явж өгч байна та. Йоо тэгтээ бүр аймар гоё илаа тий. Гэтэ ингээд 7 хоногтоо нэг удаа авах ёстой мэдрэмж шиг санагдлаа. Өдөр болгон яавал яг бүр ингээ ядраа залхачаад өө гарахгүй гэх байх яг. Морт та нар үнэхээр үзээрэй. За яа. Жижигхэн бурхны дуу шиг санагдаад байна. Саяны нөгөө өнөөрөө гэдэг үү? Тийм штэ. Нэг тийм за тийм ээ нэг тийм төр ингээ мэдрэмж өгдөг. Гэгээрэл төрсөн тийм санагдаад байдаг шүү дээ. Одоо тэгснээ аймар жоохон нөгөө нэг танигдаад нөгөө юу болоод ирсэн чинь хүүхдүүд заяо. Өстө хэдэн жил нууж сонсож явсан дуу маань ил боллоо моллоо ч гэлүү. Би нэг тийм reel пост харсан шүү дээ. Би ч гэсэн. Үгүй хүн болгон л зөндөө олон дуу сонсож байгаа шүү дээ. Би ч гэсэн үнэн л дээ анх сонсч бол ёо энэ авах юм санагдчихлаа. Йоо, бүр хөдөлждөг юм. Бид хоёр нэг ийм замаар яваад байгаа. Маш их царцаатай. Йоо, энэ ялаа бүр үнэхээр аймар тийм. Анх яаж ирсэн юм бэ? Мартсан бах уу? Хөөе, сургуулийг хараа та. Одоо тодотгол ож хичээл Одоо юу? их үү? Тэ. Сургууль орж. Тэгээд тэр одоо сургууль орж хичээлээ хийлээ. Баяртай. Гэхгүй. Тэгэл хичээл хийдэг бол үнэхээр өнөөдрийг үнэхээр гэгээрлээ. Хоёулаа угаасаа тэгвэл яг хоёулаа яг топ 6 авах байхаа. Тех байхаа. Яа, энэ ялаа арай биш ээ. Харин тийм. Ялаа нэг. За жоохон ингэ явъя. Энэ ялаа. Би нөгөө нэг яг гэрте байхдаа заяа нөгөө нэг гүйдэг байхгүй юу? Тэгээ гүйгээд ингээд явхаар ингээд аймар их ялаанууд яг энэ жижигхэн ялаагаас өөдөөс ингээд хүрч ирээд байдаг за. Энэ бүр ийм том чулуу байгаа байхгүй юу? Бүр ийм том. Тэгсэн чинь ингээд тогтооцсон байна. Аа энэ ингээд тогтооцсных нь мөрнүүд нь юм болов уу? Энэ гэхдээ нэг юм юм шатааж матааж исэн болов уу? Хөө чи тэр цаашаа хардаа нэг юм навчны хээ шиг харагдаад байх юм. Энэ шүү хоёлоо. Эсвэл а тийм доошоо харсаар байхад мэдээгүй юм уу? Тийм юм овоо мовоо гэл. За ингээд юм байна. Йоо өгсөх замд бол нэрээ үнэхээр жоохон хаард байсан. Тэг юм бичлэг хийж явах юм бэ? Хараагүй л юм байна л даа. Тийм. Юм яриа л нөгөө нэг доошоогоо замаа хараад дээшээ замаа хараад яваадсан болохоор аргагүй л дээ. Тийм л. Хоёлоо бүр эрт гарч үзэх үү бүр. Тийм. Зүгээр л бүр эрт. Тий. Тэгвэл аймар гоё агаар мэдрэх юм шиг санагдаад байх юм. Чи нөгөө аймар бөхчм болохоор бүр ингэ аймар хэцүүтэй бүр ёо. Агаар л дутагдаад байдаг. Тэгэл одоо ингэж агаарыг мэдэрнэ гэсэн чинь бүр эсрэгээр жоохон бөхчмдөг л. Гэхдээ энд жоохон утаа бай аа биш одоо 100 баг штэ. Үгүй 100 ч гэсэн утаа байхгүй ч юм уу. Чигш юу гэж ярьж байна. За ингээд Энэ үнц үнц яа аймар юм арга арга тий. Өөх тийм шүү дээ. За. Одоо хурдан ширийгээл хурдлаа да. What are you doing here, guys? What are you? Үй, энэ аймар харагдчих. Яг энэгээр ингээ гэрлэн тусцсан. Тэснэ ингээ харагдаад. За та нар маань энэ ч сайхан үржиж гин үү? Тэр яг мэлхий яваад байгаа байхгүй тий. Үгүй гэхдээ буухтай яг халууцаад байна уу юу? Харин тэгж ин бүр аймар ингээд өгсөнс илүү халууцсан. Тийм хурдан өссөн тий. Өсөхөд бол аймар хурдан. Энэ бас ер нь гоё хүйтэн байна. Йоо тэр чинь нэг энэ яг за нэг юм зам олоод ирлээ бид нар. Тэр мутан гах гэрт. Ингээд дээш явдаг. За хаа энэнгээр буух нь уу? Энэнгээр ингээд шууд. Тийм ээ. Өө тэгвэл аймар гоё штэ. Тийм штэ. Өө, энэ бүр самбар сагцсан машин бэ? Энэ самбар сагцсан машин бэ бүр. Энд бол 0 бол 100% байгаа гэж бодож байна. Өөх, дасгал хийх. Багш. Яа, тэгэхдээ бүр өгснөөсөө бүр ингэж хоёр дахь илүү аймар хүч авч идэг. Гоё юм. Аа, эндээс ус авах юм болов уу? Тэгээ 0 хаана. Ой, ойр хавьд тэгэхдээ 0 гээд хайх юм болов уу? Окей, бид тэр чоргоноос уудаг ус олчихсон. Ингээд тэгээ одоо саваа дүүргэе те. Тэгчээ сайхан толгоогоо норгоё. Аймар шээ сүрэлт бүр 100%. Инхтэй гэж юм. Наадхан цаашаа тэгээд асгаж болохгүй ч үлээ. Болохгүй ч юм уу боловсон. Яах юм? Шууд гоё. Байгаа юм машинтай. Зарим үгүй эмээ нар аймар лаг аймар машинтай ирж алхдаг. Хоёулаа болохоор зүгээр дугуйтай те. Ингээд дугуй хөл тэгэл дөрөв дугуй. Яг. Йоо, энийг хараа, миний пульс гэхдээ яг энэ цаг нь ирсэн яг үнэндээ. Энэ ингэх цаг нь угаасаа ирж байгаа. Бүр аймар хайртай за энэ пульстэй бүр. Йоо. Янзыг. Гамбэ. Уусаад үлдээ. Аймар гоё лаа. Гоё юм а тий. Тийм. Тэгж усаа дүүргэлээ. Сууж байна. Би сууж байна. Та нар миний пүүзийг хар даа. Аргагүй гэхгүй. Би тэр ийм газар болсон. Ингээд Самбург. Юу лээ сом одоо нэр мэрч аа тэр шүү дээ. Самбурса. Самбурса. Тэр аймар орчин үеийн 0 болсон ийм газар. Аймар толитой барьтай 0 болсон. Бид хоёр байна. Энэ хоёулаа урд талаас нь хараад байгаагүй л үү? Тэрийг. Аа за энэ. Бүр ингээ аймар амжилттай бол аймар тэмдгээр болж сая чи мөр төөж мөрцөн. Төөрснөө ч мэдэхгүй бүр аймар жаргалтайгаар бүр гарч ирлээ тий. Замаа гэнэт олсноо өө хоёулаа төөрсөн байсан минь гэдгийг мэдэж мэдээр. Аа ингээ бидний зам сая яг ийм нэг юм байгаа. Йоо бүр өөр өөрөө бахархчлаа. Тэг чи нүү тийм мэдрэмж авч байна нэг тийм өглөө эрт босоод тий. Юм таймаа бэлдсэн гэл гараал. Саяны ах нэг ах бүр яг ингээ гүйжсэн бүр ингээ яг ингэжсэн бүр ингээд тэгээ нэг ах бүр арагшаа хараад явдаа. За уннаа. Be careful, be careful чашим чашим. Ингээд явахаар бүр аймар гоё юм байна. Би бол энэ гэхдээ хүмүүс аймар нимгэн шүү. Бүр аймар нимгэн та нар битгий ингээд зузаан юм гэж бодоорой за юу. Хэдэн метр ээ? Okay, so easy. Хоёулаа зүгээр аймар зүгээр 100-ны 1 80% нь зураг даралт байдаг нас. Харин бүр аймар гоё юм гэхдээ. Нэг царцаа гэж боддоо тэр хараа аймар disgust. Бүр аймар сэжигхэн. За яг байгалийн лавь юм да. Үу. Гэл аймар гоё юм. Өгсөх шигтэй. Одоо хоёулаа дугуйж штэ одоо. Дугуй гайдаг. Гоё уруу замаар доош өгснө гэнэ. Тэр бүр аймар nice явж байна бүр. Аймар явж байна гэтээ бүр. Аймар халуун байна. Энэ дээр өндөг шарах хэрэгтэй хаа. Тэ. Бид хоёр ингээд буугаад ирлээ. Бүр аймар гоё бууж ирлээ. Одоо go go. Тэрсээ ингээд сайхан юм ууж байна. Ямалгаа өмсөө гэж хэлсэн зүүчлээ. Баяртай. Баяртай. За та нар үзээд дуусгасан уу гэхгүй. Ийм бичлэг болсон байгаамаа. Ингэж ууланд гарсан байгаамаа. Тэгээд яг ууланд гарсны ингээд гарсны дараах сэтгэгдэл бол бүр үнэхээр 10-аас 10 гэхгүй. Үнэхээр гоё исэн. За бүр ингээд тэг бид тэр ингээд аймар ам цанга заяа. Тэгээд бид тэр нэг юу болоод маркет болоод биш ээ. Нэг маркет болоод үгүй олоод гэдэг юм би одоо. Маркет ороод мөс тэгээд зэр унд авч байсан байхгүй. Тэгээд аймар гоё мөстөө ингээд цай ингээд уугаа тэгээд амьсгаа дараа тэгээд аймар гоё амныхаа цангийг тайлчаад тэгээд би цаашаагаа нэг ажилтай байсан, юу лээ, эмэргээш орох ажилтай байсан. Тэгээд тийшээгээ яваад манай найз болохоор гэртээ ирээд гэртээ үлдээд тэгээд бид тэр салсан байт юм аа. Гэхдээ нэг юм байна. Өглөө 6 цагт ууланд гарах үнэхээр оройтж илээ. Бид хоёрыг заяа ингээд яг 6 жоохон өнгөрөөд уул руугаа хөсөж байхад хүмүүс бууж исэн гэж бод доо. Бүр тэгэхээр бүр тэр хүмүүс бүр нэлээн эрт гарсан гэсэн үг заяа. Тэгээ бид хоёр дараагийнхаа уулан дээр бүр хоёулаа бүр 5 мав гэ гард юм уу гэж бодож байгаа. Тэгэхээр би бүр аймар эрт босох хэрэгтэй гэсэн үг. Йоо, би энэ матчаг бүр уудаггүй насан бүр. Энэ Эдягийн юу н матча нь аймар гоё юм байна. Та нар авч ууж үзээрэй. Матча латте. Яг жинхнээсээ матча амтагдчихээн заяа. Матча нь аймар гоё. Мм. Ингээ зарим газрын бүр ямар ч матчаг үүдэг за. За ер нь юу ч яриад байгаа. За тэгээд энд юу алгаа? Оо. 화장실 байхгүй юм шиг байна. За ингээд уул хадны бичлэгтэй хамт байсанд баярлалаа. Одоо яг бичлэгээ оруулъя да. Тэгээ гайгүй болсон байхаа. Баяртай. Баяртай. За тэгээд bye bye. Баяртай. Аймар юм бүтээлэг байсан сая. Аймар юм бүтээлэг. Нээрээ заяа би яг ууланд гарч явах үедээ яг нэг эмэгтэй хүнд ингээд сар болгон тохиолддог үйл явдал байдаг та. Тэрнээс болоод нүүрэн дээрээ баахан од наачихсан байсан шүү. Одоо яг нөгөө нэг дууссан болохоор арай бага одтой байна. За нэг юм хэлэх чад мартсан байна. Тэгээ жоохон над жоохон эвгүй харагдаад байсан юм а нүүрэн дээрээ баахан од наачихсан болохоор би сая малгайгаа заяа ингээд өмсөөдсөн чинь би бүр яг хөмсөггүй юм шиг харагдаад байсан билээ. Тэгээд жоохон ингэчдэг байж. Тэгээ сая яг ингээд өмссөн чинь яг нэг юм арай нэг юм хөмсөг нүдтэй юм шиг харагдав. Тэгээ сормуус байгаа шүү. Гэхгүй. Энэ хүртэл нь үзсэн бол good, та нар аймар good шүү. Дараа нь гоё бичлэгээр уулзъя. Баяртай.